Нэрлээ. Оо, онцтой ингээд хийгээд болно штэ, за. За. За, багш нэг жижигтээ уулзчихэд ирээ, за юу. За. За. Би ирлээ. Чи энийг яаж хийгээд байгаа юм бэ? Би чамд хэдэн удаа хэллээ. Чи ингэж бодноо гэж. Ой. Би чамд хэдэн удаа хэллээ. Ой. Зам. Тэгээд ганц ойлгож чадахгүй байна чи. Тэр яв. Жижигрээр орж оч. Яв. Яв чи. Багшаа, багшаа. Тэр багшаа. За яв яв. Очоод би унтчих. Чи наан дээр зүрх хичээлээ байж. Энд чинь ингээд энэ хэний нэр байхгүй шүү дээ. Ой нааштай ой. Чи. Чи энэ дээр гараагүй шүү дээ. Тэрэн дотор байд. Чи нэгэн дээр нь алдаа, нэгэн дээр буруу хийсэн байна дөө. За, очсон. Яв. Чаны хэрэг байхгүй. Аа. Чи нааш та. Тэгээ нааш. Чи наач очиж нэг үсээгээд аваад ирэв. Аа. Оо, за баярлалаа. Авч юу? Аа, тэр хүүхдүүд аа за. Ваа, сайн штэ. А энийг мэдэхгүй байгаа юм уу? Багшаа, энийг мэдэхгүй байна. Өө хөөрхийдөө. За багш нь заагаад өгч. Энд чи ингэх байхгүй юу? Ингээд X-ийг олоорой гэж байгаад X дээрээ тавиад энэ хоёр тоогоо нэмээд үржил гарах байхгүй юу? За. За. За чи яасан яасан? Аа, энийг би нэг үржиж хуваахад болно заа юу? Энэ хоёроо. За. Багш нар очлоо. За энийг уншнаа. Багшаа юу уншаад байгаа юм бэ? Багш нь харин энийг уншаад. Аа, манай за багш нар очоод за. Яг би ингэж аль дээр хичээхгүй яагаад байгаа болохоор яана. Багшаа та яагаад уйлаад байгаа? Багш нар нэмэх тэмдгийг хасах биччихлээ. Багшаа энийг яаж бодох юм бэ багшаа? Багш нь за зүгээр бодчих заа яв. Тэр чи нас багш нар заагаад өг. Насар та чи. Яг энэ чи. Оо, энийг бас ойлгохгүй юм уу? Ээ. Наа зүгээр бод. Ойлгосон. За яв.